нь бол бид нар ч бас одоо сүүлийн үед ингээд засгийн газар бол дэмжиж байгаа шүү дээ. Өгнө. Би ч одоо энийг бас засгийн газараа дэмжиж байх яралтаагаар орж ирээл их яралтаагаар баталж байгаа л гэж ойлгож байгаа. Нөгөө өнхөгүн ноён дурагшгүй албат гэжэр засгийн газар минь энийг харин хийр хийж чадах бол доо. Их л гоё үг үсэлтэй их л гоё юм гаргаж өгөх нь дээ. Яг хугацаатай юм. Өнөөдөр 5 сарын 8-ны өдөр маргааш шөнө маргааш батлаг 8 сарын 9 гэхээр нэг 8 сарын 16-нд 100 хоног дуусаад нэг асуух цаг гэж ирэх байх гэж бодоод байгаа. Яагаад гэвэл цөөнхөн оруусыг олон санд энд унсаа. Их бахархалтайгаар инээж агаал манай арс ирэх хөргч нар гунцсан. Би бол нэгийг оруулж ирээд хилцээс нэхлүүлээд манай ирэх хөргч нар арс намынхан бас энэ 2 жилд алдснаа ухаарад бас нэг зөв зам дээр явъя. Энэ бизнес хэрэгчдэд илүү чөлөөтэй боломжтой бизнесийн орчныг сайжруулъя. Үнэхээр нүдэн дээр унаад байгаа энэ эдийн засга сэргээе гэдэг тал руу ухаарсан, ухаарлаасаа бас олж харсан юм а хийх гэсэн ийм оролдлого юм байх гэж эхлээд их төвтэй орсон. Сүүлд нь бол энэ бол одоо бас нэг удаа нийгмийн хий гаргаж байгаа улс төрийн тоглолт байна л гэж харж байгаа. Тийм учраас яг энийг ингээд батлаад өгчихье. Би тэгэд 2-3 асуулт байна. Ажлын сайн хавч асуучаа. Нэгдүгээр энэ олон заалттай энэ зүйлийг 100 хоногдоо багтаад тэгэд энийг цааштай энэ хэрэгжүүлээд явах тийм засгийн газар сайд нар байна уу? Одоогийн энэ эдийн засгийн хөгжлийн сайдаас эхлүүлээд сангийн сайдаас эхлүүлээд бид нарын энэ одоо тухайл бол таны тухайл бол энэ ажлын хэрэгт орсон энэ одоо олон хоног нойроо хасаж ухаан бодлоо хилээж гаргасан энэ нэмэчийг хэрэгжүүлэх ийм одоо чадвах засгийн газар байна уу? Яагаад ингэ асуугаад байна гэхээр сая энийг хилцэж байгаа хооронд 2-3 юм ороод ирлээ л дээ. Нөгөө яаралтайгаар л явдгийн болохоор тэгэл одоо төсвийн дотгол ороод ирсэн байна. Бид нар 30% цомгтоод ороод ирээрэ гэдэг тэр 30 дугаар дотоодоор гаргаад өгсөн. Одоо ороож ирээгүй. Ашиг малтмын хувьд ороод ирсэн. Нийл төрийн албаагч, төрийн захиргааны албаагчд ирэхийг нэмэгдүүлсэн юм ороод ирсэн. Одоогийнхаасаа муутгацсан. Хаашаач. Тэр чинь нөгөө яриад байгаа эндээс оруулаад яриад байгаа юм чинь засгийн газар дээр очихороо чингэн ардсан коммунист дистилтэй болж орж ирээд шүү дээ. Тэгээ эн чинь одоо ер нь үрдэн гарах уу? Тийм учраас энэ засгийн газар сайд нартайгаа асуудал ярих нь төрүүлж ярихгүй бол ийм гой цаас гарч игээд явах юм уу гэдэгт би таны бодлыг сонсгосон. Хоёрт нь яг энэний дараа одоо валютын ашиг авах бай. Манай портфолио сайд бол 1000 болно гэдэг 1000 төгрөг. 1 долларт харьцана. За 1000 ч юу юм нөгөө нэг төсөвт орсон 1384 болчих чадах болов уу? Чадаасаа хүлээл гэж мөрөөдж байгаа. Концессийн хэдэн гэрээ зурагдах бол нөгөө 5000 гаруй шалгаж байгаа аж ахуйн нэгжийн хэдэн болж нэг ажиллаа хийж гадагшаа явдаг паспорт нээгдэх бол 22000 ажлын үүдэ хаацсан 707 бүрэн зогсоодсан байгаа аж ахуйн нэгдээс хэдэн эргэж үүдэ нээх бол ийм одоо нөгөө нэг гарж байгаа асуудлаас үр дүн гэж байдаг шүү дээ. Бид нар хууль баталгаалахдаа дагуулад ийм үрдүн эдийн засгийн нийгмийн ийм үрдүн гарна гэж гардаг шиг одоо энэ тогтоолын төслийг гарч та нарын одоо тооцож байгаа ажлын хэсэг дээр ямар үрдүн гарах вэ гэдэг дотор миний төрөөний асуулсан валютын ханш ажлын байртай холбоотой тодорхой заалтууд байна уу байхгүй юу? 100 хоног та нарын төсөөлж байгаагаар юу болох вэ? Эсвэл цөө одоо захиалгатай хэдэн эдийн засгийн бүлгэлүүдийн тодорхой сонирхлын асуудлууд шийдэгдээд явах юм уу? Монголын эдийн засаг сайжрах уу гэдэг дээр бас нэг тодорхой хариулт өгөөч. Үнэхээр би бол одоо өөрөө ажилласан гэж юм бах тий. Биш үү? Зоригтгшүү. Салбаатар гүшүүний асуултанд хариулъя. За 100 хоногийн ажлын төлөвлөгөө гэдэг бол энэ тогтоолыг хэрэгжүүлэх энэ тогтоолын 3 дугаар заалттай дараа уул засгийн газар нарийвчсан ажлын төлөвлөгөө гаргаж ажиллах учиртай. Тэгээ ийм төлөвлөгөө тогтоол батлагдах засгийн газар гаргаад ажилтнаа. Тэгээ үр дүн бол би гарна. Манай засгийн газар манай сайд нар бол энэ тогтоолын заалтуудыг ялангуяа энэ хавсарлалтад заасан чиглэлээр 13 хууль өргөн баригдах хэвээр. Хуулийн нэмэлт өөрчлөлт 2 хөтөлбөр батлагдах хэвээр. Энэ бол одоогийн энэ хүндрэлийг давхад валютын орох урсгалыг нэмэгдүүлэхэд бизнес хөрөнгө оруулалтын орчин сайжрахад аж ахуй нэгжийн энэ татварын дарамт хяналт шалгалтын дарамт уурахад
олон зүйлээр эрг ийм нөлөөллийг богино болон дунд хугацаанд бол үзүүлж чадна гэж бид тооцож байгаа. За валютын ханшны хувьд бол мэдээж эрг энэ тогтоолд орсон 20 хэдэн залтын эхний 10 хэдэн залт бол Монгол руу урсах валютын урсгалыг нэмэгдүүлэх зорилго тавьж байгаа. Тэднийг бид ажил болгоод хэрэгжүүлвэл хүлээлт бол эерэг байна. Бид хаалттай байсан нэлээд хэдэн грантыг нээнэ, дутуу байсан грантыг гүйцэтгэнэ. Тийм учраас бол хүлээлт ерөнхийдөө эерэг. Энэ тогтоол гарснаар бол Монголын бизнес хөрөнгө оруулагчид бол эерэг дахио хүлээлт бол авах хаа гэж ингэж найдаж байгаа.